Дархуул аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд төрийн болон хувийн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдыг гэмт хэрэг ялангуяа зам тээврийн осол дүртгөөс урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд School Police буюу сургуулийн цагдаа хөтөлбөрийг 9 сарын хугацаанд дархандаа хэрэгжүүлэхээр аймгийн цагдаагийн газраас бэлтгэл ажлыг ханган ажиллаж байна. Тус хөтөлбөрт аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл, хууль зөнхөлтөс, боловсрол соёлын газар зэрэг холбогдох байгууллагууд хамтран ажиллаж байгаа юм а. Энэхүү ажлыг үр дүнд хүрэхийн тулд аль бие осны эрх зүйн акт буюу иргэдийн төлөөлөгчдийн хурлын журам батлуулах, сургуулийн удирдлагууд, багш эцэг эхчүүдийн дунд сургалт зөвлөгөөнийг зохион байгуулах ажлыг энэ тэргуунд хийж байна. School Police гэдэг хөтөлбөрийг дарханчууд маань тэр Улаанбаатар хотод тэр зөвхөн зам тээврийн осол хэрэгээс урьдчилан сэргийлэх гэж эндүү ташаа ойлгоод идэг. Тэгэхээр бид нар сургуулийн орчинд хүүхдийг гар утас, дээрэм, булаалт, за цаашлаад гар утасныхан хэрэглээ, вебсайтын аюулгүй байдалд хандж байгаа эсэх тэр хүүхэд яг сургалтанд анхаарч чадаж гэнэ үү? Цаашлаад жолооч нарын хариуцлага энэ бүх зүйлүүдтэй хуулийн байгууллагыг эцэг эхчүүд маань багш, сурагч гэсэн энэ гурван зарчмаар бид нар холбож өгөх онцлогтой юм байна. Энийг амжилттай хэрэгжүүлж чадсанаар бид нар 2016, 2017 оны хичээлийн шинжилт бид нар хүүхдийг ялангуяа насан туршаагүй хүүхдийг гэмт хэрэг зөрчилд өртгөөс урьдчилан сэргийлэх. Цаашлаад сургуулийн тэр аюулгүй орчныг бий болгох гэсэн энэ бүхэл талын арга хэмжээнийг School Police хөтөлбөрийн хүрээнд хийхээр бэлтгэл ажлуудыг хийж байна. Энэ ажлын хүрээнд өнөөдөр Монголын сурагчдын холбоо болон School Police төвөөс сургалтыг зохион байгууллаа. Сургалтаар уг хөтөлбөрийг өнгөрсөн 2 жилд Улаанбаатар хотод хэрэгжүүлэхэд гарч байсан ач холбогдол, алдаа дутагдал, анхаарах зүйл зэрэг зөвлөмжийг холбогдох мэрэгчлүүд болон сургуулийн удирдлагууд нийгмийн ажилтнуудад өгсөн юм а. За шинэ ажлын хүрээнд манай байгууллагаас сургууль одоо эхлээд мэдээж сургуулийн эцэг эхүүдийн эрүүл мэнд гарахтаа бас бид нар тодорхой хэмжээний бид нар бас нэг журам мөн дээрээс нь School Police-ийн хамтаа зэргийг бас бид нар олгох юм. За тэгээд цаашдаа сургуулиуд байна өөрсдөө хамтаа зэрэг авахар болгонд манайх руу бас ингээд хүсэлт төрөө бас илгээгээд ингээд авчлах юм байна. Улаанбаатар хотын хэмжээнд School Police-ийг эцэг эхэр эрүүл мэнд хэрэгжээд одоо 3 жилдээ зохион байгуулалт явагдаж байгаа юм. За энэ дэш мэдээж эцэг эхэр эрүүл мэнд гарснаар сургуулийн ойр орчимд гарч байгаа гэмт хэрэг тоол тодорхой хэмжээгээр 2015 оны байдлаар 25%-аар буурсан гэсэн тийм мэдээлэл гарсан байна. Хүүхдийг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зөвхөн цагдаагийн газар болон чиг үүрэг бүхий байгууллагууд хийх биш, эцэг эхийн оролцоонд тулгуурлан дээрх хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэх нь чухал гэдгийг холбогдох албаныхан онцолж байсан юм. Хөтөлбөрийн хүрээнд эцэг эхчүүд тал өдрөөр сургуулийн орчинд хуваарийн дагуу ажиллана. Ингэхдээ тухайн эцэг эх ажилснаар тооцоолж өөрийн ажилдаг албан байгууллагаас цалингаа бүрэн авах ёстой юм байна. Манай аймгийн хэмжээнд 32 ерөнхий боловсролын сургууль байдаг бөгөөд нэг өдөрт 124 эцэг эх сургуулийн цагдаагаар ажиллах юм а.